За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За би өнөөдөр та бүхэнд гэрэл зураг авахтаа баримтлах 9 дүрмийг танилцуулах гэж байна. Тэгээд сүүлийн үед за гэрэл зураг сонирхдаг хүүхд залуучууд маш их болсон. Тэгээд тэдгээр залуучууд мөн бас хэрхэн яаж одоо ингээд зураг авах вэ? Ямар дүрэм баримтлах вэ? Юуг анхаарах вэ гэдгийг сайн мэдэхгүй байгаа учраас тэгээд хүмүүсээр шүүмжлүүлээд тэгээд одоо тэр сонирхлоосон буцах, няцах, урам уурах ийм асуудлууд гардаг. Тийм учраас би өнөөдөр хамгийн гайхалтай зураг авах тийм 9 дүрмийг одоо та бүхэн танилцуулах гэж байна. За эхний дүрм. Энэ бол 3-ын дүрм. За энэ юу гэсэн бэ? Юу гэсэн үг вэ гэдгийг хэр та ингээ өөрийн харагдаж байгаа орчныг за ингээд босоо болон хэвтээ гэр нь 3 адил хэсэг товаагаад тэгээд яг огтлцож байгаа тэр хэсгүүд дээр анхаарал хандуулна гэсэн. Хөндлөн 3, босоо 3 ингээд 6 хэсэг хуваана. Тэгээд тэр огтлцож байгаа дөрвөн зэг дээр гол анхаарал хандуулна гэсэн. За энэ бол хүний нүд хамгийн түрүүнд ингээд тусдаг тэр зэг байгаа. Тэгээд одоо эхний зураг хэдэн дээр бүгдээ харцгаая. За эхний зургийн дээр энэ яг энэ дээдлээ огтлсон цаг дээр тухайн хүнийг ингээ байрлуулж өгсөн байгаа. Хүний нүрийг ингээд хүний толгой ингээ байрлуулсан байна. За тэгэнгүүт дээр энэ шатаар өгсөж явж байгаа тэр нэг хөлний зураг байгаа. Тэгээд тэрнийг бас яг энэ огтлцож байгаа энэ цаг дээр тааруулснаар энэ зураг маш гоё цохомчтой гоё болж байна. За хэрвээ яг тэр хөлний зургийг яг энэ огтлсон цаг дээр биш хамгийн дээдлийн шатны дээр ингээ хөлн галт гарсан бол энэ тухайн хүний зураг хичнээн гоё гарсан гэсэн одоо тэр цаадлын хөл бол шууд зургийг ингээ алах байсан. Харин яг энэ хүү огтлсон цаг дээр ингэж таарснаар энэ хоёр зураг минь хүний зураг болон тэр хөлний зураг хоёр минь ингээ яг нэг болж өгч байгаа. Ер нь зураг ингээ бүхэлдээ нэг маш юм одоо тохиромжтой нийцтэй нэг зураг болж өгсөн байна. Тэгээ маш гайхалтай харагдаж байгааг та бүхэн харж байгаа байх. Хэрвээ магадгүй таны авсан ингээд зургийн ард нэг хөл гарчвал ямар харагдах вэ? Та бодоод үзээрэй. А харин энэ зүйлийг ингээ маш овчноор ухаалгаар ашигласнаар зургийг маш гоё утга учиртай болгох чинь. Одоо үндсэн зургийн аллуугаар харин шинэ зүйл ингэж хүч нэмж өгч байгаа юм. Тэгэхээр гол объект маань бол энэ хүн байна. Бас энэ шат болон энэ хөлний зураг. Тэгэхээр энэ зурганд хоёр гол объект байна. Тэгэд хоёр гол объект нь хойлоо яг тэр хүний нүд хамгийн дөрөнд тусдаг зэр гол цэг дээр байрласан байна. За дараагийн зураг. За бас л энэ огтлцсон зэг дээр яг хүнийг гол объект юм байх тэр хүнийг ингээд оруулж гисэн. За энэ дээд баруун гартлын дээд бол талын дээр огтлсон зэг дээр одоо тэр үхрийг ингээд оруулсан байна. За тэгээд дээдлийн урдлын тэрэгч гэсэн яг энэ дээд огтлсон зэгтэй зэг дээр байгаа. Тэгээд ингээд бүхэлд нь харах юм бол энэ зураг маш гоё тийм цохомжтой харагдаж байна. Эндээс зарим зургийг ингээ харахаар яг гол объект нь юу вэ гэдгийг мэдэгддэггүй. Зүгээр л ингээ чиглүүлж байгаа зураг дарцсан юм шиг. Эсвэл ингээ камера барьсан савлуулаад явжсэн чинь зургийнх нь аппарат ингээ санамсаргүй өөр ингээ дарагдаад зураг дарцсан юм шиг. Тийм зургууд бас мэрсэн ингээ яваад байгаа. Тэгэхээр юу вэ гэхээр зурганд бол ямар нэг утга агуулга байх хэвээр, цохомж байх хэвээр, гол одоо тэр харуулах гэж гол объект байх хэвээр. Тэгэд энэ зүйл дээр бол тухайн хүн бол гол объект байна. За бас энэ өхөр байна. Тэгээд яг энэ юу хөтлөж явж байгаа юм шиг бас ингээ харагдаж байгаа байх. Тэгээд энэ хоёр хүн болон өхөр одоо тэргэт хөлдсөн байгаа өхөр энэ хоёр нь яаж байна гэхээр яг ингээд хоёр тусдаан биш харин нэг зураг болж харагдаж байгаа. За тэгээд энэ хүн 3-ын дүрмийг болохоор бас өөрөөр ингээд зөвхөн огтсон цэгүүд дээр биш хүндлэн ингээд 3 хуваагаад
одоо нийт зургийг яг тэнцүү 3 хуваана гэсэн. Тэгээд зургийг ингээд арсан ба. За энэ хүн бол мэдээж гол объект байна. Яг голд байрлсан. За тэгээд энэ хүнөөс доошон гарсан цай энэ цай дээд цай хоёр бол яг ижил хэмжээтэй. Энэ 3 ижил хэмжээнд ингээд 3 тэнцүү хуваагаад авсан. Энэ маш одоо тохиромжтой харагч байгаа та бүхэн анзаарч байгаа байх. Зя хэрвээ энэ хүнийг бүр энэ доотлын энэ хуваагдсан хэсгээр аваачаад даасан бол маш их цай дээрэн гараад нөгөө хүмүүс ингээд бүр доош ингэж ороод тэгээд энэ зураг бол тийм гоё харагдахгүй байсан. За өөр нэг зураг дээр харъя. За зургийг яг тэнцүү 3 хуваагаад дарсан байна. Тэгээ голын хэсэгтэр нөгөө гол объект нь байрлуулсан. За дараагийн дүрэн, хоёр дахь дүрэн. Энэ бол гол шугамуд байгаа. За тэгээд одоо ингээд амьдрал дээр маш олон юм бодис шугамуд таны зурган дээр ингээд таарах болно. Тэгээд бодис шугамуудыг гол объект руу чиглэсэн байхаар ашиглаж одоо зургийг дарах хэрэгтэй. Одоо эндээс харах юм бол энэ төмөр замын зам яг энэ гол объект болох энэ настаг хүн рүү чиглэсэн байна. Энэ хайрга зүлэг хоёрын загтах энэ гол зураас бас тухайн хүн рүү чиглэсэн байгаа. За энэ гол голын эрэг хоёр бас яг тухайн хүн рүү ингэ чиглэсэн байна. Тэгэхээр яг энэ үнцгийг олоод тухайн хүний ингээд зургийг дарснаар энэ маш гоё харагдчихж байгаа тав хүн харж байгаа. За тэгээд та бүхэн харж байгаа бол энэ нэгдүгээр дүрмийг ч гэсэн бас ашигласан байгаа, давхар ашигласан байгаа харж байгаа. Ингээд зурга аваагаад дээд талын баруун дээд талын огцсон зэг дээр тухайн хүнийг байрлуулсан байна. За дараагийн нэг жишээ зураг байна. За энэ ч гэсэн бас сайн гол шугамуудыг одоо ингэж ашигласан байгаа. Гол объект руу энэ бүх шугамуд чигээс ч өгсөн байна. Та бүхэн харж байгаа байх. Ингэснээр маш гоё цохомчтой харагдаж байгаа. Наадлын сонин барьж байгаа хүн дээр гол фокусын тавьдсан бол энэ бас яг ингээд бодит байдал нь алдагдах байсан. Ингэж гоё харагдахгүй. За 3 дахь дүрэм. Диагноз шугамуд. За энд цаашаа гүйж байгаа нэг хүүхдийн зураг байгаа та бүхэн харж байгаа байх. Голын шугамн дээр хүүхдийг байрлуулсан. За тэгээд энэ дээд шугамыг таавс энэ хан даагсан гарын хээтэй хан даагсан энэ шугамуд. Энэ бол зургийг маш гоё амьд олгож өгсөн байна. Магадгүй шууд чанга араас нь дарсан бол энэ зураг тийм гоё харагдахгүй байсан. За дараагийн нэг зураг. За шон гэдэг ийшээ явсан. Тэгэнгүүт ийшээ диагналдаад тухайн цувраж явж байгаа хүмүүсийг диагналдаж ингэж дарсан байна. За энэ бол маш гоё харагдчихээн. За дөрөвдөх одоо дөрөв тайрлт байгаа. За тэгэд жишээ зургийг харъя. За энэ эслэгт хийцсэн хэсгүүдийг харж байгаа байх. Ингээд зураг авахдаа бид нар яах хэрэгтэй гэхээр ийм бодит хүрээнүүдийг бас ингээд ашиглах хэрэгтэй. Цонхны хүрээ ч юм уу өөр ингээд бусд хүрээнүүдийг ашиглах хэрэгтэй. Хаалга байж болж юм. Эсвэл одоо машины цонхч байж болж юм. Хоёр дахь жишээн дээр бас тавхан харж байгаа байх. Энэ хоёр хүүхдийн зургийг авахдаа яг энэ машины цонхыг ингэж хүрээ болгож, фрэм болгож ашигласан баг. Тэгэхээр иймэрхүү яг юм бодит хүрээнүүдийг ашиглаж, зүйлсийг ашиглаж хүрээ үүсгэж авах нь зургийг маш гоё харагдуулдаг, чимж өгдөг. За дараагийн дүрэм. За биеийн харьцаа ба дивсгэр. Энэ юу гэсэн үг вэ гэхээр альва гол субъект болон тэр цаатын дивсгэр хоорондын эсрэг зэсрэг байдлыг ингэж олох хэрэгтэй.
жишээ зургийг харъя. За энэ наан тоглож байгаа хүүхдүүд болон цаатлын бэкграунд одоо тэр байгалийн зураг хоёр бол ингээд эсрэг тесрэг өөр өнгийг ингэж харуулж энэ одоо жишээ зургийг эйгөө тодотгож өгч байгаа. За дараагийн дүрэн бол хүрээг дүүргэх. За энэ юу гэсэн үг вэ гэхээр сонгосон зүйлдээ илүү ойртох хэрэгтэй. За жишээ зургийг харъя. Энд нэг хөрөг зураг байна. Ойртсоноор энэ хүний ингээд сэтгэл хөдлөлийг, нүдний харцыг, нүүрний хуурлыг илүү ингээд тод харуулах зүгч байна. За дараагийн зураг мөн адилхан. Энэ зургийг маш ойрхоноос ингэж авсан байгаа. Тэгэхээр та илүү ойртож авах хэрэгтэй. За тэгээд иймэрхүү хөрөг зураг авч байгаа бол та фокус хамгийн гол нь нүдэн дээр нь харуулах хэрэгтэй. За дараагийн дүрэн. За энэ бол ямар дүрэн бэ гэхээр та зурга яг голоор нь ингээд хуваах хэрэгтэй. Тэнцүү голоор нь нэг хуваагаад тэгээ голын зураас нь дээр аль нэг нүдийн тааруулаад гэрээд байгаа ингээд хүний зураг авч байгаа бол яг нүдийн тааруулаад тэгээд авах хэрэгтэй. Кээ зураг ба зургийн давтамж. За тэгээд давтамжийг ингээд сарниулахын тулд эсрэг зэсрэг харахт объектыг ингээд нэмэх хэрэгтэй. За энэ чи эрэгтэй эмэгтэй хоёр ингээд болзоо зогсож байгаа та бүхэн энэ чи харж байгаа байх. За тэгвэл цаатлын энэ бэкграунд гэсэн үг барилга нь яг энэ наатлын энэ гол объект хэсгээс ингээд илүү ялгарч өгч байгаа. Тэгээ цаатлын барилгууд нь хэдийн ингээд тавтагдсан тэр одоо ийм зургууд байгаа болооч төсөө байгаа болооч. За наатлын тэр гол объект маань энэ зүйлээс ингээд эсрэг зэсрэг харагдсанараа энэ зургийг одоо илүү амьд олгож өгч байгаа. Давчхандон бол таны гол объект цаатлын өнөөс яг эсрэг зэсрэг л харагдах хэрэгтэй гэсэн үг. За дараагийн жишээ зургийг харъя. За энд хүмүүсийн зураг байна. За энэ доор энэ задан ингээд өргөцсөн байгаа хүмүүс юм улаан өнгийн бодгаар ингээд бодгдсан байгааг харж байгаа. Бэкграунд нь улаан өнгөтэй. Харин гол объект минь болохоор ногоон өнгөтэй байна. Тэгэхээр энэ дүрм юу вэ гэхээр энэ яг гол объект болон цаатлын бэкграундны эсрэг тесрэг байдал гэсэн үг. Тэгэхээр та авах гэж байгаа объект нь осон эсрэг өнгийн бэкграундыг сонгоод зургаа бас аваад үзээрэй. За 3 дахь жишээ зургийг бүтээр хаарцгаая. За энэ чи 2 гэлмэн ингээд сууж байгаа энэ зураг байна. Цагаан хувцастай, хойлоо цагаан хувцастай. Харин цаатлын бэкграунд нь яаж байна вэ? Тод хөх өнгөтэй. Нэг үгээр хэлвэл тухайн гол объектоос цаатлын бэкграунд хэсэг нь ингээд эрс дис өнгөтэй байна гэсэн үг. Тэгэхээр та зураг авахдаа энэ аргыг бас нэг хэрэглээд үзээрэй гэж уриалж байна. За дараагийн зүйл бол тэгш хэм. За дэвсгэрийг ингээд та босоо эсвэл хөвтэй байдлаар тэгш хэмтэйгээр хуваа. Яг голоор нь гэж хуваагаад тэгээд тухайн одоо жишээ хүний зураг авч байгаа тухайн хүний яг голлуулаад бас авч болно. Энэ жишээ зургийг та бүхэн харж байгаа бох. Яг энэ тэгшмийг ашиглаж хавал зурагч нь илүү гоё харагданаа. За дараагийн жишээ зураг. Өмнөх зураг боссоо тэгшгэн дуусан бол одоо энэ жишээн дээр хөндлөн тэгшгэнээр хуваагаад гол объектаа байрлуулад авсан зураг байна. За тэгээ анхаарал тавьсан явдалд баярлалаа. Хамгийн гайхамшигтай зураг авах 9 дүрмийг би та бүхэн танилцууллаа. Тэгээ хэрвээ энэ хүү бичлэг таалагдсан бол та миний YouTube сувг дээр subscribe дараарай. Мөн асуух зүйл байвал та коммент хэсгээ төлдөгэрээ. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.